Нэр томьёоны хувьд яаж хэрэглэх вэ? Тэгээд олон улсын Грэй конвенц болон үндэсний хууль тогтоомжид яаж одоо туссан байд юм бэ? Яаж зохицуулагдсан байд юм бэ гэдэг энэ агуулгыг өгөх зорилготой юм хичээл учраас хамгийн одоо нэлийн цогц ийм сэдв байгаамаа. Тийм болохоор жоохон арай болоо. Арай ийм нөгөө цогц ийм байлаа гэдгийг хэлэх гэсэн. Тэгээд та нарын гарт энэ шалгуур үзүүлэлт очсон байна тийм. Албатай хөдөлмөрийг тодорхойлох олон улсын хөдөлмөрийн байгууллагын шалгуур үзүүлэлтүүд хүн болгонд өглөө тарааж өгсөн. За үндсэндээ яг албатай хөдөлмөр дотор ямар ямар асуудлуудыг ойлгоод байгаа юм бэ? Ямар ямар нэр томьёог оруулаад байгаа юм? Албатай хөдөлмөр мөн эсэх гэдгийг одоо яаж юугаар хэмжих юм бэ гэдэг энэ агуулга бол энэ гарын алга дээр байгаа. Тэгэхээр энэ дөнгөж сая Монголд орчуулагдаад гарсан. Үндсэндээ та бүхэн нэр томьёон дээр ашиглагдах, хэрэглэгдэх ийм зүйлсийг одоо лавлгаа болгож харьяа гэвэл санал болгож байгаа бол баримтчих маань энэ байгаа юм. За нийтлэг нэр томьёон дээр өнөрөө нэмж та бүхэн дэлгэ мэдээллүүдийг өгөн. А ер нь бол үг хэллэг нэр томьёо гэдэг маань тэр чигээрээ сэтгүүлчнэр бидний хувьд бол хандлага хэвшмэл ойлголтыг илэрхийлж идэг ийм томьёол байт юм аа. Албатай хөдөлмөр өөрөө гэнэ хэрэг. Манайх тэр ч гэсэн ойлцолцсон. Олон улсын хэмжээнд энийг яг нь хүний хэн том маш ноцтой зөрчил бөгөөд гэнэ хэрэг гэж үздэг. Тэгэхээр бид нар одоо сүлийн хандлага нь ямар нэр томьёо хэрэглэж байгаа нөхөр ажилчид гэдэг үг хэрэглэдэг үү? Ажлагсад гэдэг үг хэрэглэдэг үү? Ажлагчид хуулийн дээр болохоор ажилтан ажил олгогч гэсэн ойлголтыг эргэн харилцаанд орчих юм бол ийм нэр томьёогоор явна. Ажлагч гэсэн үг. Ажлагчид. За яг цагаач ажилчид гэрээ үйлчлэгийн ажилчид гэдэг манай Монгол улсын нөгөө нэгдэн орсон юу грек хүмүүс төр бичснээр нь яасан бах нуу юу яцсан орчлуулгатай. Тэгэхээр тэр нэр томьёог нь яах нь хэрэглээд яваад байгаа юм дээр ажилчид юу цагаач ажилчид гэрээ үйлчлэгийн ажилчид гэдэг. За тэгэхээр нэр томьёог бид нар яах нь маш их сайн анхаарч явахгүй бол өөрсдөө нөгөөх нэр томьёо нэр томьёоны одоо кийдл хүрийн энд судлах юуг нь тавьсан байгаа линк нь энэ дотор байж байгаа. Одоо эхнийх нь үзэх юм бол за тэгэд албатан хөдөлмөртэй холбоотойгоор энэ ажил зуршлах авах харилцаанаас үүдэлтэйгээр ерөнхийдөө нийтлэг дэлхийн хүн амын шилжилт хөдөлгөөн яах нь өөрөө мэдхгүйгээр албатан хөдөлмөрт төртөд байна гэдэг ямиг л одоо олон улсын хөдөлмөрийн байгууллага улс орнууд маш их ярьж эхэлж байна. Энд манай Монгол одоогор хэл ярьж эхлэх байгаа. Бид цаашдаа энийг маш сайн ярих хэрэгтэй байна. Тэгжиж бид нар олон нийтийн хүнийхэн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэн та бүхэн мэдлэг ойлголтоо нэмэгдүүлэхээр та бүхнээр дамжуулаад яах вэ? Олон нийтийн асуудлыг хилцдэг нийгмийн ухамсарт оруулдаг тэрийг одоо юу цааш нь шийдвэрлэж одоо хэн хэмжээ болох талд нь нөлөөллөө ажилд үзүүлэхэд одоо энэ масар том түлхэц болох юм аа гэдгийг энэ дээр гаргаж ирсэн байнамаа. За тэгээд албатай хөдөлмөрт төрчих чагаа хүмүүсд нэгсэнд орчин цагийн боолын хөдөлмөр гэж ярьсан. Тэгэнгүүтээ бэлгийн үйлчлэг хуудалт алах гэмт хэрэг хохирогч болоод байна. Энэ харилцаанд ерөөсөө зуучлагч орох тусмаа яах нь хүнлэнгийн одоо нөлөөлөгчтэй тэрнтэй хэмжээгээр татвар хуромж мөнгө төлөх тийм нөхцөлд орсноороо тэд нар буцаагаад өрийн төлөөсөнд ордог гэдэг ойлголтыг энэгээр одоо нэлээ ярьсан байна. За дараагийн хичээл дээр бол энэ яригдана. Хэдүүлээ одоо хамгийн чухал нь кейсээ яриад тэгээд энэний дараа би дахиад хууль тогтоомжийн асуудлыг дахиж хэлж өгье гэж бодож байна. За тэгээд юуний хүчирхийлэгч гэдэг ойлголт явсан те. Тэр бол яг хүчирхийлэгч гэдэг нь хөдөлмөрийн харилцаан дээр хүчирхийлэгч гэдэг юг бас хэрэглэх нь ховор. За хамгийн сүүлд дарамт хүчирхийллийн тухай одоо конвенц гараад энэ одоо ажлын байранд дарамт хүчирхийллийг гэдэг ойлголтыг бол нэгтгэж явж байгаа. Гэхдээ энэ өөрөө яг нөө юу хүчирхийлэгч гэдгээсээ илүү хөдөлмөрлөх эрхийн зөрчил гэдэг нэр томьёог төлхөөр хэрэглэв шүү. Хөдөлмөрлөх эрхэн зөрчигдсэн. Одоо шууд нөгөө хүчирхийлэгч гэх юм бол шууд ажил олгогч юм уу? Зуршлагч шууд утгаар нь буруудах гэж болохоор хөдөлмөрлөх эрхэн зөрчигдсэн
гэж л одоо хэлэх юм бол арай жоох юм уу? Нийтдээ ойлголт болж хүмүүст өрөх юм ш. Тэгэхгүй бол хүчирхийлэгч юм бол шууд гэр бүлийн хүчирхийлэл юм уу? Эсвэл одоо нийгэмд одоо хин нэгнээ хүчирхийлсэн одоо гинт хэргийн хүчирхийлэл юм уу гэдэг ингээд ойлголтыг авчихдахгүй болохоор бид нар бас тэр мөрөө анхаарах хэрэгтэй гэж хэлмээр байна. А олон улсын хөдөлмөрийн байгууллага өөрө их онцлог гэдэг төрөн олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо Монгол дахь төлөөлөгч нь мэншүүд нь бол хэлсэн тийм ээ. За нэгдсэн үндэсний байгууллагын одоо онцлог энэ одоо гурван талд бүтцтэй хим хэмжээ бүтээж байгаа энэ юу нь болохоор агуулга нь бүх нэр томьёогоо хөдөлмөрийн хүрээний сур зарчим ба ирэх гэж ярьдаг. За хөдөлмөрийн хүрээний сур зарчим ба эрхийн хүрээнд дөрвөн зарчим эрхийн асуудлыг ярина. Хамгийн нэгдүгээрт эмэлтэн нэгдэх эрхчлөлөөр хамтын хилцээ хийх эрхийг бодитоор хүлээн зөвшөөрлөд. Ажилтнууд, ажил олгогч, ажилтан, ажил олгогч ажлын төлөөллийн байгууллага гэдэг нь өөрөө яг нь үйлдвэрчний явлал Монголын ажил олгогч хэрэгцээтэй нэгдсэн холбоог ерөнхийд нь томьёолж хэлдэг ойлголт. Энээр томьёо энэ дээр бас бичигдсэн байгаа. За тэгэхээр ажил олгогч ажилтнууд хөдөлмөрийн харилцаанд эрхээ хамгаалах нэг боломж нь яг нь эрэлтэн нэгдэх эрх гэж үздэг. Үүний тулд яг нь үйлдвэрчний явлыг байгууллага өөрсдийн төлөөллийн байгууллага бий болгохыг хүлээн зөвшөөрдөг. Ажил олгогчтнч дээр ажилтнанд нь ч гэсэн хойлонд нь. За ажил олгогчны төлөөллийн байгууллага Монголын худалдаа аж үйлдвэрийн танхим бас орш тий бизнес. За дараа нь хүүхдийн хөдөлмөрийг бүр мөсөн устгахнаа гэж хөдөлмөрийн харьцаанд хэзээч хүүхдийн хөдөлмөр байж болохгүй шүү гэдэг ойлголт. За хүүхдийн хөдөлмөртэй холбоотой маш бас олон асуудал байдаг. Энэ бол тусдаа дагнасан том сэдэв. За дараагийн нэг асуудал нь ажил мэргэжил хөдөлмөр эрхлэлтийн хүрээнд ялгарлын гадуурхалтыг устгах. Ажлын байранд дарамтыг хориглох. Ялгарлын гадуурхалтаас үүдэлтэйгээр дарамт бий болдог. Дарамт өөрөө ажлын байрны дарамт, ажлын байрныхаа бэлгийн дарамтыг бас давхар агуулдаг. Ажлын байрны бэлгийн дарамт буцаагаад гендерийн асуудал болдог. Ингээ хоёр талын огтлцэл байдаг гэдгийг бид нар бас сайн мэдэж авах хэрэгтэй. Тэгэхээр ялгарлын гадуурхалт тийм үү? За тэгэд ялгарлын гадуурхалтаас үүдэлтэй юу дарамтууд их бий болно. За тэгэнгүүтээ тэр нь дахиад албатай хөдөлмөр лөө төлөх нь энэ маш их хоорондоо уялдаатай гэдэг бид мэд хэрэгтэй. Дарамт ирдэг бас нэг том юм болохоор удирдлагын арга барилаас яах нь ажилтнанд дарамт ирдэг. Ялгарлын гадуурхалтаас үүдэлтэй дарамт, удирдлагын арга барилаас үүдэлтэй дарамт. За тэгээд энэ буцаагаад яах нь байгууллагуудаа асар хор хохиролттой байдаа гэдгийг. За энэ болохоор өөрө буцаад яах нь албатай хөдөлмөрлөлт бас их өсөрч хурдаг болохоор би холбож ирээд байгаа шүтсэе. Яагад бол удирдлагын өнөөрөө яах нь дарамтаа үлдсчээд хууль бас шийдвэрүүдийг маш ихээр гаргадаг байхгүй юу? Тэр нь буцаагаад тухайн одоо ажилтныг яах нь ажлын байрны дарамтад өртөхийн зэрэгцээ албатай хөдөлмөрлөгөө шууд оруулчихдаг. Энэ дээр болохоор хамгийн одоо та бүхний мэдих байнга л ярьчихдаг юм болохоор өрөө төлөөс байхгүй. Энэ одоо сүлжээн маркет том төлөөрөөд шүү дээ тийм ээ. Касууд нь дандаа мөнхийн өрөнд орчихдаг. Тэр өрийг төлөх гэж явсаар явсаар бүтэн жил олчдаг. Тэр өрийг төлөхийн тулд одоо ажил олгогчнууд ажил олгогч нар ер нь ямар бөхшүүр хэрглэж байгаа гэхээр бичиг үрэмтэнд байрцаалчихсан буцаг бүр манай Монголд гарч байгаа бүр том кейсний өгөөж байр савийнх нь бичиг үрэмтэнд байрцаалж тэгж одоо ажиллаж байгаа асуудал байна. За тэгэхээр бид нар энэ асуудлыг одоо наадах юм дотор ч байгаа нам дотор тийм ээ олон улсын болон үндэсний эрх зүйн зохицуулт гэдэг юмар заагаад ингээд өгцөн байгаа. Нэгэн дөрөвдөр одоо модулдаар эрх зүйн орчин гэдэг эрх зүйн орчин гэж бичсэн байгаа. За олон улсын хэм хэмжээ олон улсын төрийн байгууллагын шууд тайлагнадаг 8 гэрээ конвенцт нь Монгол улс нэгдээд сонирхон болтолцсон байгаа.
За түрүү одоо Чарльз Окс ярьжсэн хамгийн анхны хөдөлмөрийн одоо Грек конвенц нь аль бүтэн хөдөлмөртэй холбоотой байсан. Анх хутлсан 1930 он. Тэгээд тэрнээс хойш зөндөө явж байгаа. Энэ бүхэн яг нь дандаа ажилтнуудыг хамгаалахын тулд байж байгаа. Тэгээд ажил олгогч ажилтан хоёр хоорондоо зөвшөлдсөж ер нь бол хөдөлмөрийн хэмжээ бол яг нь хоорондоо тохиролцоо гэдэг нь шүү. Тохиролцож ингэж ажил олгогч ажилтан хоёр хоорондоо тохиролцож явд. Хэрвээ сэтгүүлч байсан бол энийг яах нь нийгэм төрөхийн тулд хэрвээ сэтгүүлч байсан бол энийг шууд барьж аваад бичдэг. За, олон улсын грек конвенцийн Монголын одоо хууль тогтоомжид тусгасан байдлыг ингээд үзэхээр олон улсын грек аль бүтэн хэлбэрийн 5 хэлбэр байдгийн 4-ийн нь шууд манай хууль тогтоомж дээр тусгасан байгаа. Хоригдсан байгаа. А 5 дахь хэлбэр нь бол эдийн засгийн хөгжлийг хангах салбар аль бүтэн хэлбэрийг ашиглахыг зөвшөөрсөн байдаг байхгүй юу? Манай Монголын хууль тогтоомжоор. Тэгээд яг хоо аль бүтэн хэлбэрийн хөлмийн тухай хууль дээр заасан тэн дээр нь хамгийн сүүлд нь өгөхөөр аюултай ажлыг бол нэмж өгснөөр жоохон онцлог байдаг. За, эрүүл хууль дээр яг тэр аль бүтэн хэлбэрийг гэнэ төрөг үздсэн. Гэнэ төрөг гэдээ үздсэн. Энэ болох нь яг олонсын тэр аль бүтэн хэлбэрийн грек конвенц протоколд нийцдэг хэдийч нийцдэг хэдийч яг нь зарим нэг зохицуулт нь бол хязгаарлалтыг хийсэн. Энэ талаар бол ингээд энэ дээр бас тодорхойлоод бичсэн. Тэгэхээр энд байгаа амиг би уншаад бичээд хэрэггүй ахаа та бүхэн харчих болоо гэж бодож байна. За, магаш шиг хилцүүлэг дээр бид нарыг ярих гол юм болохоор ер нь гинт хэрэг зөрчилтэй холбоотой мэдээ мэдээлэл гадагшаа явж байгаа цагаачлж байгаа гэдэг гадагшаа одоо шил ажиллах хүчний шилжилт хөдөлгөөн хийж байгаа гэж одоо нэр томьёогоор явж байгаа эсвэл үед ажиллах хүчний шилжилт хөдөлгөөн хийж байгаа энэ хүмүүсийн хувьд гадагшаад ажиллахдаа хаана ямар газар зөрчилдөх юм бол одоо консулын газар халдах уу гэдэг олон юунаас гадаад харилцааны яам ном гаргасан байлээ. Тэрний линкийг холбоотуулаад тавьсан. За, гинтэр зөрчлийн тухай хуулийг шинжилснээрээ энэ шинэ хуулиар нэлээх зохицуулт болсон. Тэгээд юу цагдаа ерөхийн газрын дэргэд байдаг тэр нөх мэдээллийн төв биш үү те. Тэндээс одоо их сурвалжийг мэдээллийг хаана хандах уу? Яаж одоо гинтэрийг байх юм бол шууд ингэж дотоодынх нь механизм яаж явах уу гэдэг энэ зохицуултыг бас энэ дээр нь их сурвалжуудын тавиад линкүүдийн тавиад өгсөн байгаа. Тэгэхээр энд бол энэ бүгдийг бол ингээд үзээд харч болно. За, тэгэхээр энэ хоёрын хоорондоо масар их хоорондоо харилцсан хамаартал уялдаад байгаа шүү. Тэгээд нөгөө гинтрийн тухай тэр бүтцүүд биш үү тийм ээ. Энэ бүтцүүд нь Монгол улсад яаж яваад байна гэдгийг бас тодорхойлоод битсэн. Цагдаа дараа яаж явж байна? Хууль зүйн дотоод хэргийн яам дээр яаж явж байна? Маргааш шин хилцүүлтэйгээр тэр төрийн байгууллагын албан тушаалтнуудтай ярилцахад энд бас нэлээд гарч ирнэ. За, тэгээд нөгөө гинтрийн зуршин тухай хуулийн одоо мэдээлэхэд урамшууллын тогтолцоо бий болсон. Иргэд мэдээллийнхаа хөсөн. Энийг яаж хөстэй? Бид энийг яаж одоо хэрэгжүүлэх хэрэгтэй юм бэ гэдгийг бас үзэж харах юм боломжууд байгаа шүү гэж хэлэх гээ юм аа. За. За, тэгээд бас энэ дэр нэг нэр томьёо ойлголт яваад байгаа. Цөхстэй хөдөлмөр гэдэг тийм. Цөхстэй хөдөлмөр, цөхстэй доктортой хөгжлийн зарилт морилт гэл ингээл баах юм яриад бид нар байгаа шүү тэ. Тэгэхээр доктортой хөгжлийн зарилтын нэгэн зөвхөн хөдөлмөрийг хангах байхгүй. За, зөвхөн хөдөлмөр гэдэг ойлголтод яг нь дөрвөн асуудал багтдаг. Ололсон хэмжээнд одоо зөвхөн хөдөлмөр гэж үздэг юм. Нийгмийн хамгааллыг өргөжүүлэх, нийгмийн яриа хэлцээг дэмжих, ажлын байрыг дэмжих, хөдөлмөрлөх хэрхийг хангах гэж. Тэгэхээр бид нар хөдөлмөрлөх хэрхийг хангах гэдэг нь яг урдлын слайдтайгаар шууд уялдаа таахгүй. Нэг энэ зөвхөн хөдөлмөр гэдэг юмных нь нэг юм л яах нь. Бид нар яриад байж штэ. Энэ хөдөлмөр өрөөний суур зарчим байх. Энийг л хангах гэсэн үг байхгүй. За, тэгэхээр зөвхөн хөдөлмөрийн нэгний яриа хэлцээг одоо өрнөлдөг байгууллагууданд нь гурван талд хэлцээр ха зарчмаар явдаг ажил олгогч ажлын төлөөлөл байгаа засгийн газар. Тэгэхээр энд үйлдвэрчнэр л ажил олгогч эзэнтэй холбоо гэсэн юм байдлаар явдаг. Мэдээж ямар ч ажлын байр засгийн газрын бодлого ажлын байрыг л нэмэгдүүлэх, дэмжих. Тэгээд энэ хэмжээгээр яах нь ажлынхаа ажиллах нөхцөлийг болж нийгмийн хамгаалалтыг нэмэгдүүлэх чухлаа гэдэг ийм бодлого, цөстөөлмөрийн бодлого бол
энэ доктортой үйлчлэл дээр суулсан. За нэг зорилт нэг. За бид түрүүний уншсан албатай хөдөлмөрийн шинж бол энийг ингээд тушаадсан ба юу тасаадсан байгаа. Тэгэхээр та бүхэн номдорч байгаа болохоор энэ слайдыг гүйлгэлээ. За за албатай хөдөлмөр яаж бий болоод байна вэ гэдэг асуудлыг бид нэр ярилцъя. За түр яг нэг хувь тогтоомж бодлого шийдвэр эсвэл төрөөс бий болгосон практик. Та нар энэ дээр жишээ хэлж чадах уу? Төрийн ер нь бодлого практикаар юм бий болж байгаа асуудлыг хэл мэдэх үү? Ер нь юу гэж бодож байна? Албатай хөдөлмөр. Хүчээр хувь хөшөлт яаж хүчээр хөдөлмөр хөлтөлж хөдөлмөрийн бүхий л нөхцөл албатай хөдөлмөрийг бий болгож байгаа тийм 11 шалгуур дээр буун тийм. За төрийн ерх бүхий албан тушаалт нь хувь ашиг сонирхлын зөрчлөөр яах нь албатай хөдөлмөрийн асуудал бас илэрнэ. Төр хэрвээ энийг би яагаад хэлж байгаа маргааш л бас ярих байх. Одоо гэхдээ энэ хөдөлмөр халамж үйлчлэлийн газар байгаа. Тэгээ энэ дээр ч нөө төр хэрвээ зуучлалын үүрэг гүйцэтгэж байгаа тийм ээ. Ажил давх харилцаатай. Энэ дээр төрийн албан тушаалтны ашиг сонирхлоороо төрхөл бас албатай хөдөлмөрийн нөхцөл үүсэх эрсдэл бий болно. Эцсийн бүлэгт ямар ч тохиолдолд зуучлалт ингээд бүх юм гэрээ өгсөн энэ хариуцлага иргэд тохирох юм бол ямар ч улсын төр яах нь вэ? Бүх хариуцлагыг өөрөх хэрэгтэй. Зөрчигцэн ирэхэн сэргээх хэрэгтэй. Тэгм Монгол улсын үндсэн хууль заасан заамж манайх энэ одоогор төдөлөн урд үнтэй хэрэгжихгүй байгааг нэг одоо хэрэгжүүлэхийн тулд бид яах нь вэ? Бас л дуу болгоо хөрөх хэрэгтэй. Одоогийн байдлаар нийтлэг яригдаж байгаа нь албатай хөдөлмөр тайлбар, боолын хөдөлмөр, цагаач ажлын хөдөлмөр, цэргийн хөдөлмөр, ялтны хөдөлмөр гэдэг. За энэ их нарийн асуудал байгаа. За албатай хөдөлмөрийг дараах зорилгоор ашиглахыг таслан зогсоод байгаа хэрэг. Улс төрийн нөлөөлөлд оруулах болон хүмүүжлийн арга хэрэгсэл болох эсвэл улс төр эдийн засгийн нийгмийн тогтолцооны эсрэг чиглэлсэн улс төрийн үзэл бодлын оюун санааны үзэл бодолтой байх түүнийг илэрхийлсэн төлөө ногдуулах шийтгэл болгох. Эдийн засгийн хөгжүүлэлт зорилгоор ажиллах хүчээ дайчлах ашиглах арга хэлбэр болно. За хөдөлмөрийн сахилгын бүтэц сахиулах арга хэрэгсэл болохоор нэгэн шийтгэл оногдуулчаад шийтгэл оногдуулчаад тэгээд практик болгоод идэг асуудал байдаг шүү дээ. Ажиллагч нар одоо чи ингүүл тэг ингүүл тэгс чи ийм одоо шийтгэл авсан болохоор тийм ажил хий. Шийтгэл үү шүү дээ. Шийтгэл оногдуулах хуулиар болно. Хөдөлмөрийн харилцаанд шийтгэл оногдуулж болно тэр хүн ажиллаа хийхгүй та. Шийтгэл оногдуулсныхын төлөө давхар сахилаг бат сахиулах гэж тэр хүнд өөр одоо ажил өнг тий өөр нөхцөлийг бий болгож байгаа л энэ яах нь болохгүй байхгүй юу шийтгэл оногдуулж болно шүү дээ би бүрэн хийгээд одоо тэр ажил дээр арх утсан хүнтэй юу ятсан зүг бас сарссан тийм нөхцөл шийтгэл оногдуулж болно юм зү тий энэ ч болохгүй шүү байгуулгын соёл тэр бид нар хөдөлмөрийн дотоод журмаараа хүлэн зөвшөөрсөн дэрэг ингээд юу яалаа зөрчлө хүлэн зөвшөөрлөө А гэтэл давхар яах нь вэ? Ийм зөрчил гаргасан болохоор энийг одоо хөдөлмөрийг сахилах ботын сайжруулах гэж хандлахаар ийм ажил хийлгэнэ гэд хамгийн дорд нөхцөлд яах нь вэ? Удаан хугацаагаар хүнийг албатсан тийм өөрөө нөхсөг байгаа ажил хийж байгаа бол энэ албат хөдөлмөр болно. За ажил хайлтанд оролцсныхын төлөө оногдуулах шийтгэл байна. Энэ болохоор яадгөө ажил олгогч ажил хаях гэдэг чинь бол ажилтны онцгой эрх эвлэлтэн нэгдээд эцсийн аргаар хэрэгжилж байгаа энэ эрх багхгүй онцгой эрх гэж үздэг. За тэгээ н лакаут пикет гэдэг ингээ ойлголтууд нь явна. Энэ болохоор хуульчилсан байдаг. Манай хуулиар ч гэсэн зөвшөөрсөн байдаг. Гэтэл тэр хүнийг ажил хайлсныхын төрөө шийтгэхэд байдаг байхгүй. Тэм практик байна. Манад энийг болохгүй шүү гэж За та нар жишээлбэл албатай хөдөлмөрт өртөл хаан гомдол орох бай. Хаан гарах уу? Хаан гарахмаар энэ гомдлоо үлдэрсэн эмнэлгийнхэн гомдлоо хүлээж авах уу албатай хөдөлмөрийн гомдлыг шийдэх үү? Хөдөлмөрийн байцаа шийдэх үү? Хаан хандмаар одоо яг яагаад та нарыг нэг Эхтэн хөдөлмөрийн харилцаанд эргэцүү эрх сэргээх зохицуулт нь өөр асар өөр нарийн байхгүй би тэрийг одоо танарт ярих гэдэг байхгүй. За тэгэхээр хөдөлмөрийн харилцаанд нэгэн төлөв байдал ихэр олон төрлийн хэлбэр шин агуулгаар ингээд байж байгаа бөгөөд одоо дижитал орчны
хөдөлмөрийн ертөнцийн асуудлыг ярьж байна олон улс. Ерөөсөө дижитал орчны хөдөлмөрийн ертөнцийг бид нар гүйцэхин тулд олон улсын зөвлөхүүд юу гэж хэлж байна гэхээр бид нар хөдөлмөрийн хуулийн асар хурдан шинжилнэ. Тэгээд дэлхийд төхөөл халах гэж байгаа. Тэгэхгүй бол бид нар займны дээр аюулын гэсэн хөдөлмөрүүдийг хулжилж чадаагүй болохоор яах нь вэ? Энэ өөрө буцаагаад бид нарт нэг сул байдлыг үүсгээд буцаад хүмүүсээ ажиллах боломж нь ерөөсөө хөдөлмөрлөх их нөхцөлийг ерөөсөө хангаж чадахгүй байна. За тэгээ олон улсын хэмжээнд үндэсний хууль тогтоомж нийт цөлх аслаг гарцаагүй хэрэгцээ шаардлага болсон байна. За тэгээд ер нь бол аливаа нэг хөдөлмөрийн харилцаанд төрийн оролцоог дандаа багасгах хэрэгтэй. Ажил олгогч ажилтны хоёр чөлөө тийм ээ боломжит байдлаар тохиролцоогоо тэгээд өөрсдийнхөө эрх зөрчсөн тохиолдолд эрхээ одоо сэргээх төр зохицуулт нь бол сайн ангаж өгөхтэй гэж. За хөдөлмөрийн харилцаанд байдаг хамгийн олон онцлог асуудал өөр хөдөлмөрийн ганц маргаан хамтын маргаан гэдэг юм зөвсөн. За ганцчсан маргааны хөдөлмөрийн маргаан туслах комисс бол байгууллага бүр дээр бай гэж одоо хуульчилсан байгаа. За тэгэд харамсалтай энэ бол бүх байгууллагууд ерөөсөө байдгүй шийдэгдэж чаддгүй. За мэдээж хөдөлмөрийн ганцчсан маргаан дээр юм юу дөрөнд өнгөлөгч тэргүүж өнгөлөгчсөн тусал цаах хэрэгтэй. За тэгэхээр хуульчилж гисэн энэ тал дээр маш их чадварч хэрэгцээ шаардлага байгаа. За эрхцэн тусалцаа үзүүлэх төвд байна. За одоо ийх хөтчүүд гарч ирж байна. Монголын үйл төршний эвлэн холбоо хүний эрхийн үндэсний комисс эвлүүлэн зочил шүүх гэсэн эцсийн бүлэгт шүүхэд очих хэвээр шууд шүүх рүү бүх ачааллыг явуулж болохгүй байхгүй. Гэхдээ хөдөлмөрийн харилцаанд ганцаарчсан маргаанд ялангуяа ажлаас халж байгаа ажилтнууд байсан тэр маргаан бол шууд шүүх рүү очих л даа. За хамтын маргаанд өөрөө яд өгөхөөр зөвшөөрлөгч хөдөлмөрийн арбитр шүүх гэсэн. За тэгээ хөдөлмөрийн хяналтын мөржлийн хяналтын хөдөлмөрийн байцаагч нар яах нь вэ? Хөдөлмөрийн харилцаанд их бүх хяналтыг тавих хэвээр байдаг юм аа. За одоо тэгэхээр бид нар манай хуулинд энэ бүх эрхцээ зөрчигдсэн асуудлыг шийдвэрлэх борцтой тодорхойгүй байгаа бол хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга дээр ялгарлын гадуурхалтыг хариулнаа. Ялгарлын гадуурхалтай холбоотой гомдлыг эрх бүхий байгууллага юу хүний эрхийн үндэсний комисс гэрээгийн тэргээ шинжтэй болох юм бол цагдаа шалганаа. За албатай хөдөлмөртэй холбоотой гомдол байхвал эрх бүхий байгууллага албатай хөдөлмөртэй холбоотой гомдлыг эрх бүхий байгууллага юу энэ одоо яах нь вэ? Гинтэргээ шинжтэй байх юм бол гинтэргээ тулжилсан цагдаа шалганаа. Эрх бүхий байгууллагатай холбоотой байх юм бол хүний эрх үндэсний комисс шалганаа. Мэргэжлийн хяналт шалганаа. Ингээ одоо бүх юм тодорхой болгож оруулж байгаа. Хэрвээ энэ зөрчигдөх юм бол эрх үйлдэл эсвэлдгүүд хүлээх хариуцлагыг тодорхой зааж өгч байгаа байхгүй. За дахиад дараагийнх нь нэг юм нь болохоор юу гэж байна вэ? Ашиг байрандах дарамт хүчрэх дарамтыг үйлдсэн бол дарамт бэлгийн дарамт гэж ааш ажлын байрандах дарамт энэтэй холбоотой гомдлыг хүний эрхийн үндэсний комисс шалгаж шийдвэрлэнэ. Ингэж зохицуултын эрх сэргээх механизмуудыг тодорхой олгож өгч байгаа. Тэгээ одоо энэ хууль яг энэ хөдөлмөрийн үнэс суурь зарчим байх гэдэг ойлголтоор явагдах юм бол яах нь вэ? Оновчтой бол байгаа бас хөдөлмөрийн үнэс суурь зарчим байх гэдэг нь ойлголтоор нь судалсан юм байгаа. Харьцуул судалсан. За тэгээ энэ дээр илэрсэн зөрчил нь юу байсан бэ гэхээр бичиг баримтыг барьцаалдаг асуудал бол асар их Монголд. Эсвэл үнэн нь одоо барьцаанд оролцдог. Бичиг баримтыг барьцаалсан хүмүүсд тэрнээсээ гарч чадахгүй дандаа яах нь албад хөдөлмөр хэлчихэдэг. Цалин хэлсэн алахгүй байгаа асуудал маш их байдаг. Яагаад гэвэл нөө цалингаас нь дандаа суутгачтай чи юу яадаг? Худалдаа үйлчлэгээд харж байгаа зү? Худалдаа үйлчлэгний салбар дандаа төлбөр тарсчдаг. Тэгэл тэрнээсээ цалингаа мөгөл тэгэл бүтэн жил удаа цалингаа ингээл бүх касууд гэж ярьдаг юм байлаа. За энийг аж ахуйн нэгжүүдийн тий судалгаа шинжилгээний үүсгэ 5 байгууллагын хөдөлмөрийн гэрээнд болно. Мэргэжлийн өмнөх бичиг баримт энэ төрөө яах нь вэ? Дотоод хэмжээндэд шууд заагаад өгсөн байхгүй. Энэ бол хууль тус. Ажил олгогч ажлын ажил олгогч нар дотоод хөдөлмөрийн дотоод журмаар л нэг заагаад. За тэгэд ажлын байр нь яах нь вэ? Дандаа гаднаас нь онгойлгодог. Дотоороос онгойлгохгүй. Ингэж хязгаарлагдаг тийм асуудал гарсан. За, кодлаа ирчдэг.
ажилтнууд бол гарч чадахгүй. Тэнд л ажиллаж их бүтэмжлэг нэмэгдүүлж явах хэрэгтэй. За, худалдаа үйлчлэлийн салбар томхон аюунууд бол яг нь цалин ус өөрөөр барьцаалагдах асуудал их байна гэдэг. Тэгээ энэ бүгдийг гаргаад тавихаас айдаг. Яг л манагч нөгөө хууль ёсоор үрдэлх онлог гаргаад ингээд явна гэхээр миний нэр төр одоо юу байна? Сэвтнэ гэдгээрээ дандаа явах нь. Энэ бүхнийг нууч гэдэг. Гэхдээ хөдөлмөрийн харилцаатай холбоотой зөвлөгөө, хууль зүйн зөвлөгөө авах асар их сонирхолтой. Дараа нь бол маш ихээр явах нь. Ирэх хууль зүйн зөвлөгөө авчаа явсан. Ер нь бол энэ дэр бол ирэх гэдэг юм ерөөсөө мэдэхгүй байсан. Тэгэхээр энэ дэр хамгийн хүчтэй ажиллах юм бол үйлдвэрч нэмэлт байдаг юм аа гэдгийг би бас хэлгэсэн юм аа. За тэгэхээр иймэрхүү өнөд байгаа бүгд эмтэй албатай их сурвалжуудыг бид энд ингээд чигсэн авчсан байгаа. За энэ албатай хөдөлмөртэй ашигласан үнэлгээг өөр хамгийн сүйд хэлсэн тэр үнэлгээний 2018 оны номыг цахимаар өгсөн байгаа. Судалгаа хийсэн байгаа. Тэр хугацаа зэрэг ялтны хөдөлмөртэй албатай судалгаанууд өгсөн байгаа. За тэр олон улсын хөдөлмөрийн байгууллагын Грэк Конвенц юм ихтгэлүүдийг бас хүсэн товч тайлбар гэдэг ингээд бүх их суулжийг яах нь юунд нь флашн татгалцсан байгаа болохоор хэдүүлээ хэрвээ албатай хөдөлмөрийг үнэхээр л тэгээ бичих хүсэл эрмэлзэл сонирхол бий болж байгаа бол та бүхэн энэ бүх их суулжийг судалж үзээрэй гэж хэлсэн. За баярлалаа. Асуух зүйл байна уу? За тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Одоо бас цаг байгаа болохоор нэлээд нуршчих шиг боллоо. За баярлалаа. За сонирхсан асуулт нэлттэй шүү. За.